Сайн байна уу манайхаа Роминд би ягхоо өөрийгөө тайлбарлая гэж бодоод энэ бичлэгийг хийсэн юм аа. Ягхоо өнөөдөр талбай орсон. Тэгээ жагсаж байгаа хүмүүстээ нэг хоол ортуулж өгсөн. Одоо жагсаж байгаа хүмүүсийн заримуд нөгөө нэг талбай дээр оройдоо хонжгоо харах үед уур шөнө бүр цас орсон. Өнөөдөр бас амар бүрхэг хүйтэн нэг наргүй байсан. Тэгээд өглөө яг хоохон хоол ундаа ортолж өгье гэж бодоод тэр хоол ун бэлтчихэд аваачиж өгсөн. Тэгээд өгөхдөө нөгөө нэг яг хөрхөн урамшууллын үг энэ төр бичиж гисэн бодолтой. Тэгээд кириллээр бичихээр би нэг заримдаа үсгийнхэн дүрмийг ингээд юугаад ингээд үсгийн алдаа ихтэй бичээд байдаг. Тэгээ арай муухан байна гээд тэгээ Монгол бичгээрээ бол бичсэн. Тэгээд бичиж аваачаад хоолоо өгчээд тэгээд хоол өгөхөд яг жүжигчин цогтой ах байсан. Тэгээд дашням байсан. Дашням одоо майдуу ер нь бол өнөө жил шинээр танилцсаж нэг нэгэн таньдаг юм мэддэг юм. Тэгээд хоол өгчээд ойртуулаад тэгээ өгсөн чинь наад хүмүүс маань яг гоё ингээд Монгол бичгээр бичсэн юм үсгтэй хоол хараад сэтгэл нь хөдлсөн байл гэдэг хөрхи амтан. Тэгээд ингээд гоё бичлэг хийсэн, заримуд нь лайв хийсэн. Тэгээд наа хийсэн бичлгүүдэн фэйсбүүкээр тавьсан юм байлээ. Тэгээд наад тавьсныхаа дараа одоо олон хүмүүс комент бичсэн. Тэгээд ер нь намайг зөвөр ойлгоорой. Тэгээд заримуд нь бүр над руу ингээд мэдээд ингээд чат бичсэн бас байна. Тэгээд ер нь бол юу гэж бичсэнгүүл чимо хожаа иншээс чиний хаалаар яадгийн манай монгол чиний хаалаар яадгийн. Тэгээ заримуд нь бүр хаалндаа хор хийчих үедээ хортой хаал өгчих үедээ тэгээд хятаас ирсэн хятаас нь 23 өвөр монгол тагнуул явуулсан мавуулсан гэд ямарч бодот юу одоо нотлох баримтгүй юм мэдээлэл ингээд над дээр тусгаагаад тэгээд дээрэс нь бас юу гэдэг лээ. Наад бичсэн одоо Монгол бичгийг сайн үзсэн хар гинэ танд хүн байна уу? Монгол бичг мэддэг хүн байна уу? Хараал мараал бичээд одоо манай улсыг самууруулч байгаа гэд сонин сонин коммент бичсэн, сонин сонин чат ирсэн надад. Яг хөө миний үүднээс бол би зүгээр л би өөр одоо хэдгээр адилхан монголч гэсэн ер нь бол ингээд хоёр улс бол цаар өөр монгол хуваагтаад тэгээд ямар би ямар боёндон бодсрлаад ингэж нэг нэгэндээ муухай ханд хүн биш. Хэдийгээр за өвөр монголч гэсэн адилхан монгол хүмүүс адилхан зүрх сэтгэлтэй л гэж би бодчихно. Тэгээд зөвөр өөрөвцөндөө л нэг хаал ортуула өгчээ. Тэгээд хаал өгөхдөө хөөрхөн нэг урамшууллын юм бичээд гэж сэтгэл санааны сэргээгээ тэнд зовж байгаа штэ хүмүүс нь. Тэгэж бодоод л зүгээр л нэг хаал өгөөл зүгээр л нэг урамшууллыг юм бичсэн тийм ямар хараал мараал бичээд ирээсэн яаж тэгж хийж чадах вэ дээ. Тэгээд одоо энэ үлдсэн хэдэн тавган дээр өдөр бас наасан бичгүүд бас байгаа. Ер нь юу гэж бичсэнгүүл мондох шүү та нар Монголын төмөндөө аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Амжилт хүсэн ерөөе амжилт гэд ингэж бичсэн байна. Тэгээд бас нэг өөр нэг төрөл нь яг уу ийм нэг төрөл бичсэн мундаг шүү та нар. Монголын сайхан цаг мөч тун утгүй сацрын эрхийг ерөөе амжилт гэд. За иймэрхүү л юм бичсэн өөр ямар хараал мараал бичээгүй. Би ч гэсэн тагнуул биш. Тэгээд хаолнд ч хармор хийгээгүй. Тэгээд манайхаа нөгөө нэг чат мат бичхэн болчихоо элдвээр ингээд муу хайр хэлхэн болчихоогүй ч наа эндээс. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Баяртай.